Тунгалаг Тамир гэж кино байдаг. Мундаг кино те. Жил болгоны наадмаар гардаг. Урлагт шедевр гэж орсууд ярьд юм л да. Сор бүтээл. Зохиол талаас ч, кино талаас ч. Тэрэнд гурван мундаг дүр байдаг. Нэг ноён нуруудаа бидний дүр Эрдэнэ. Нэг төрөнгийн хүний дүр Тахар Бадарч. Бадарч Тахар. Нэг жигтэйхэн залжин хүний дүр байдаг. Тэр нь ардын жүжигчин Чимэд Усрын тоглосон нэг дүр байдаг. Би энэ гурван дүрийг энэ гурван нэр дэвшигчтэй холбож удаад байгаа байхгүй дотроо. Тэгээд ойрцоо юм бодогдоод байгаа маа. Энийг бол дээр харахтаа нэг Эрдэнэ шиг маягийн нөхөр. Яг нэг болцсон хөрч засаг ажил гээл гэрээ мартчихад өдөр шөнөгүй яваад байдаг. Ноён өглөө дутуу ааш байхгүй. Жинхэнэ Баттулгыг харахад Бадарч Тахар шиг харагдаад байна. Мохот өрнгийн. Нөгөө Ганбаатрыг харахаар тэр хуйлгал болж харагдаад болдог. Муухай зайлтай. За энэ гурвууд учраас та нар сургалт хийлээ. Аль энэ дээр.